Энэ бол нэг ажлын 5 өдөр амардаг байхаар оруулвал илүү зохимжтой юм болов уу гэж бодож байна. Тэгэхээр одоо хагсаа бүтсэн тарчвал 7 өдөр амарна л гэсэн. Цагаан их шүүч. За, сайн мэнд та. За. Тэнэс цаг үеийн асуудлаар нэг хідэн зүйл тод сайхан шинэлээ. Хідэн зүйл тодруулах яа. За, өнгөрсөн амралтын өдрүүдэд бидний одоо үндэсний баяр наадам цагаан сар болж өнгөрлөө. За, энэ жилийн энэ цагаан сарын баяр бол бас онцлогтой амралтын өдөр тарчглаа. За, богино хугацаанд ингээ хөдөө орон нутгаг бол явсан иргэд, за мөн хотод төгжирсэн иргэд ч гэсэн ер нь энэ баяраар урт амардаг болё гэдэг санаачлагыг бас олон нийтийн сүлжээнд гаргаад лээ. Та үнийг дэмжсэн бэлээ. За, ямар үндсээр дэмжсэн юм бэ та? Дээрээс нь ер нь энийг энэ талаар хуульд бас өөрчлөлт оруулах боломжтой гэж харж байгаа юм. Тэг. Энэ бол яг баяр наадмын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах шаардлага үүснэ гэсэн. Аль эсвэл одоо зөв парламент төр санал оруулж иргэдээ саналыг аваад тэр санал дээр үндэслээд улсын хурлын хамгаалалт сүлийн төслийг босруулах боломжтой. Тэгэхээр энэ хоёр хуульбэр аль нэг нь бодож байгаа. А яг үндэс нь бол угаасаа тодорхой шүү дээ. Яг ингээд хагас бүтсэн таарангууд 3 хоног гэдэг маань өөрө хангалтгүй хугацаа болж таарч байгаа. За, би өөр одоо өндөр насны ээж аваартуу. За, ер нь бол нэг 300-аас 400 орж ирдэг. Тэгээ яг 3 хоногт бол яг сэнсрэл дуусчих. Үр ингээд ядаргаанд орж ин. Нэг жишээ. За, хоёр дахь жишээ болохоор за орон нутг руу золголт хийж байгаа иргэдэд та нар бодоод үз. Шинийн нийгмийн тэнцээ золголт ийгэл гараал тавьдаг. Тэгэл цаг хугацаатай уралдаал цастаа альтрагатай сандар уралдаал нааша төгжрөн байр орж ирдэг. Тэгээ энэс зөвхөн үүдэж байгаа автерийн усдыг сүмөр бодоод үз. Хоёр дахь үндэс. За, гурав дахь үндэс нь өгөр бид нар үндэсний соёл өгөө одоо залуучуудаа ингэж өвлүүлдэг бай, хамгаалж үлдээ, хадгалж үлдээ гэж ихэрдэм мөрлөө. Ягаад энэ чиглэлдээ бид нэг хийж болох вэ? Ягаад бид нар одоо чинь барууны баярууд ингэдэг өөрсний баяр мэт юм шиг ингэдэг амралтын өдрүүд болгоо тэмдэглэл яваад байд. Тэр энэ л асуудал. Одоо энэ хамгийн наад захын жишээ болохоор одоо өндөр настай хүмүүст яаж болох тийм юу гэж хэлтийн гэрт ороод эргэтэйчүүд нь хаан суулт юм, эргэтэйчүүд нь аль талдаа гарч суулт юм. Ямар гол үндэсний хуулууд ядаж одоо нөгөө гэр тоторх байгаа тавилгын тогшлыг Монгол нэрсээр нь хүүхдэд мэдэхгүй шүү дээ. Зүгээр л энгийн жишээ л гэдэг. Одоо бид жишээл одоо хүүхдэдтэйгээ явал тийм асуудал бас үүсчихэл байна. Ядаж одоо минт мэдэх юугийн хүртэл зааж өгч байна. Тэгээ эн чинь үргэлгийг бидний үндэсний өвс соёо шүү дээ. Ахмуудуудаа үнэлэх, хамаат садан гутгаа танилцах. Асуулт нэрс үл энэ л багт. Одоо тухайлбал яг хуульд ямар өөрчлөлт оруулъя гэж та одоо бодож байгаа юм. Ер нь бол би таныг ажиллаад эхэлсэн юм байна гэж ойлгож байгаа. Цагаан сарыг жишээ нь 7 хоног амардаг болъё гэж байгаа юм уу? Амралтын өдөр таарвал яая гэж байгаа юм тийм ээ? Яг ер нь бол нэг ажлын 5 өдөр амардаг байхаар оруулвал илүү зохимжтой юм болов уу гэж бодож байгаа. Тэгэхээр одоо хагас бүтсэн тарчвал 7 хоног амарна л гэсэн. Дундуур нь тийм. Тэгм бол одоо ажлын 5 өдөр гэдэг маань одоо магадгүй битүүнийг амралтын өдөр болов уу гэж шиний дүрмд дуустал. Тэгэл ажлын 5 өдөр байхаар амралтын хугацааг зохицуулаад өгчвөл илүү зохимжтой юм болов уу гэж харж байна. Тэгэхээр яг ихний санал бол би бол баг зөв парламентар саналаа оруулаад тавьчих гэж бодож байгаа. Тэгээ иргэд маань дэмжиж одоо яг тодорхой тооны 30-аас 40,000 хүний санал ирчихэд үндсэндээ бол энэ дээр ажлыг гаргаад хуулийн төсөл босруулаад явчих боломж бас бүрдэн гэсэн. Наадмын амралтын өдрүүд дээр бас ажиллаж. Тэгээ наадмын амралтын өдөр угаасаа бид чинь 7 хоног шиг амраад байгаа шүү дээ. Тэгээ ажлын 4-өөс 5 хоног амраад. Ер нь бол энэ наадам цагаан сар эрг бол энэ ажлын 5-5 өдөр амралтдаг байж ийж эргээд асар хэмжээний цард гаргаад тэгээ 3 хоног төр зүр яг сэнсрэл тэгэл маргааш нь одоо ядаргаанд орвол тэгэл үндсэндээ бол тэгэл хүмүүс шиний дөрөнд ажиллаа гэж байхгүй л шүү дээ. Тэгэл 5-д ч юм дандаа байгуулга тийн цолголт хийж явчихдаг. Яг л нөхцөл байдал үүсэж байгаа шүү дээ. Аа, бид нар бол одоо 9 хоног бүхний төр амардаг тий. Тэгэхээр бусад одоо энэ бүхний төр амардаг өдрүүдэд бол хүндэхгүй зөвхөн цагаан сар дээр л зохицуул тинэ гэж ойлгож болох уу? Яг ихний хувьд бол тэр одоо магадгүй иргэд маань санал өгвөл за март одоо мартын амьгар маань эмгтэйч тус руу гоцоод идэх юм бол яа тийм бол яг мэдэхгүй. Яг иймэрхүү байдлаар санал гаргаад үзье. Тэгээд иргэд маань дэмжвэл хуулийн төсөл дээр нь суугаад тэгээд усыг хүлэн чуулна хилцүүлгийн явцад за түүлийн энэ хасыг нэг нь имиж гэдэг юм ерөөх байдлаар шийдэж өгч боломжтой ах болох гэж харчихгүй. А яг ингээд цагаан сарын амралтын энэ 3 өдрийг одоо хуульд өөрчлөлт оруулад нэмчихээр одоо эсэргүүцэх хүмүүс байдаг. А тухайлбал биднэрт бол амралт багасаагүй тий ажиллах ёстой гэдэгтэй. А гэтэл одоо бусад улс оронд бол биднээс Япон бол айгүй олон хоног амардаг юм байна. Бас бүхнийтээр тий. Ингээд олон хоног амардаг улсууд их байд юм байна. Тэгэхээр та бас энэ бусад улс үндэснүүдийн энэ амралтыг бас судалж үзэж байгаа юу? Харж байгаа юу? Тий. Яг уу ер нь бол Азийн зарим орнууд бол ажлын 3-аас
5 он хүртэл амардаг газрууд байна. А яг хөө одоо та нэг яг хөө цаг үйлрэлч дээр бидний хөвгөлийн ажил журамчлалыг хөгжүүлнэ гэж бас хэрэгтэй. 100 нь бол одоо наадмын төр хугацаанд бол бид нар бас нэг ивент хийгээ те. А жуулчд бас нэлен олноор татаж болж байвал энэ цагаан сарыг бас магадгүй энтэн цагаан сартаа нэг үйлдэл бид нар хөвгөлийн ажил журамчлалыг хөгжүүлэх бас боломжууд бас илүүтэй гарах боломжтой болож байгаа юм. Тэгээ одоо бид нар үндэсний өвлийн наадам зохион байгуулах өвлийн тоглолт одоо арт өмнө иргэдийн одоо тийм ардын урлагийн тоглолт байт юм уу те эсвэл нөгөө спортын тоглолт байт юм. Иймэрхүү наадам байдлаар зохион байгуулж өвлийн цагаан сарыг өвлийн ажил хөдөлгөлийг дэмжих байдлаар аль аль талдаа ингээд бүгдээр нь хэрэгтэй байх байдлаар шийдэж боломжтой гэж харж байгаа юм. А ер нь бол тэг шиний дүрэн таунд бол ажлын бүтээл бол ер нь бол их л баг байдаг та. Бас энэ өнцгөөс харж болж байгаа юм. Баяр өөрөө бүх нийтийн амралт, баяр гэдэг бол нийгмийн одоо энэ сэтгэл зүйн асар том инженерчлэл байдаг юм байна. Тэгэхээр энэ бас нөгөө өөрөө сэтгэл зүй тайван байх, стресс тайлагдах олон ач холбогдол бас дагдсан болоо гэж харж байгаа. Энэ ач холбогдлыг та бас хэрхэн харж байгаа вэ? Яг баяр наадмаар болохоор хүмүүс ингээд амрахгүй, ингээд бүтэл ундаг ч юм уу гэж ярьдаг хүмүүс байдаг. Гэхдээ баяр наадмаар бол иргэд эдийн засгийн итгэвчл бий болдог, зах зээлийн итгэвчл бий болдог. Нөгөө жижиглэнгийн үндэсний одоо бэлгэсэлтийн үр дүн яг цагаан сар бол одоо бэлгэсэлтийн худалдаа одоо барааны захын худалдаа дөрөв ирсний нэмэгддэг барааны нэмэгддэг эрэлт хэрэгцээ чинь нэмэгддэг. За үндэсний одоо зүгээр л 5-гийн эдэнэс ахуулаад борлуулалт бол нэлээд хэмжээ өсөж ирдэг байхгүй. Тэмэрхүү байдлаар энэ зах зээл угаасаа дэмжигдэж явдаг.